За сайн байна уу хүмүүс. Манлын өмнө математик статистик хичээлийн 5 дахь лекц эхэлж байна. А бид нар өнөөдрийн лекцээ туршилтын дараа нь гэсэн сэдэв үзье. Туршилтын дараа. Тайны гэрнүүлийн схем гэж бас нэрлэнэ. Гэрнүүлийн схем. За үндсэндээ ингээд бид юу ярих вэ гэхээр ямар нэгэн туршилтыг бие биенээс нүүл хамаарах байдлаар энэ удаа явуулахад гарах амжилтын тоог үндсэндээ сонирхоно. Ямар нэгэн байдлаар амжилтын тоо заавал амжилт гэхнээрээ гарахгүй. Тодорхой нэг үзик нэг туршилтыг тодорхой удаад автаж явуулахад хэдэн удаа тодорхой үр дүн гарах магадлал хэдвэ гэсэн ийм асуулттай тулгарх тохиолдолд бид нар яаж ажиллах вэ гэхээр эн чинь гэрнүүлийн схемтэй холбоотой бодлого байх гэсэн маягаар хандах нь хамгийн оновчтой. Хамгийн оновчтой. За нөгөө талаас харъмгээд сая хүмүүсийн энэ зүйлс бодлого практик гэж хэлдэг. Нөгөө талаас харъх юм бол энэ одоо илүү үндэслэл хүчний магадлал буюу одоо самшгүй процесс гэж ярьдаг. Араараасаа одоо тэ самшгүй дараалал ийм самшгүй процессийн хамгийн энгийн жишээ тэр утгаараа бас очиход бодлоо. Тэр илүү өндөр түвшний магадлалыг тооцох бодлогын хамгийн хялбар тохиолдол нь байх нь нэг талаас харъх, нөгөө талаас харъх юм бол амьдрал дээр маш их өргөн тааралддаг. Тэгээд одоо юу гэдгийг нэг туршилтыг үл хамаарах маягаар олон удаа явуулжээ. Тэгвэл тодорхой үр дүн гарах, тодорхой үр дүн гэдэг удаа гарах магадлалыг бол гэсэн ийм одоо схем, ийм бодлого байх юм бол энэ нэг тохиолдолд ийм туршилтын дараа гэрнүүлийн схем рүү орно гэсэн. За бид нар ингээд ямар сэдв үзэх үг гэхээр нэгдүгээр нь за тэр цаанд байгаа сонгодог гэрнүүлийн схем юм зэн. Гэрнүүлийн схем. За энэ дотор бол энэний бас нэг өргөтгөл маягаар полином схем гэж байдаг. Полином схем. Энэ бол үндсэн ядлаа юм гэхээр нэг гэрнүүлийн схем бол хоёр төрлийн үр дүн гарна. Эсвэл даа үзүүлэх юм гэсэн явагдахгүй. А энэ бол их бол илүү олон төрлийн үр дүн гарна. За дараа нь гэрнүүлийн схемийг бодлого болон томьёолсны дараа энэ үрдтэй холбоотой энийг одоо туршилтын дор болон удаа явуулбал юу болох вэ гэдэгтэй холбоотой хоёр хязгаарын теорем үүснэ. Хязгаарын теорем. За энэ хязгаарын теорем бол мөн ажиллахын практик буюу тооцоолоход маш их ачаал бүрдэлтэй бас гадна цаанаа бас философи агуулгатай. За энэ бол бид нар хоёр төрлийн теорем аа. Нэгдүгээр нь босон. Босоны теорем. За энэ бид ховор үзэгдлийн хувьд гэж бас нэрлэдэг. Аа нөгөөх нь бол Дебуа Лаплас Дебуагийн теорем. Лаплас Дебуагийн теорем. За энэ хоёр төрлийн Лаплас Дебуагийн теорем бас юу гэдэг вэ гэхээр энэ бином тархалтыг хэвийн тархалтаар орлуулах, төгөх, ойролцоох гэж бас ярьдаг. Энэ зааны теорем нь ихэд ойролцоохтой холбоотой юм. Гэхдээ зааны гэрнүүлийн схем гэж бид юу гэж ярих вэ гэж тийм. За би наад нь бол ийм омега А, Б гэсэн магадлалын өгтөг өгөгдсөн байг. За дахиад бид нөхөд буцаараа сануулын энэ юу болох талаар, энэ юу болох талаар, энэ юу болох талаар бид хүмүүс тус тухай үржилэн авч ярилцсан. Тэгээд энэ жишээнүүдийг үзсэн, магадлалын өгтөг яаж байгуулах вэ гэдэг дээр гэдэг юм дээр үзсэн. Ерөнхийдөө магадлалын ихний хэсэгт хоёр төрлийн асуудал гэж бол магадлалын өгтөг байгуулах гэх юм аа тооцох. Окей. За энэ өгтөг. За энэ аргыг үзлээ. Аа, тэ. Энэ аргыг явуулах магадлалын бид пэйж. Имэй. За энэ аг явуулах магадлал пэйж юм чинь магадлалын хэмжээсийн чанар эсвэл юу болж байгаа вэ гэхээр агийн гүцэл буюу аа явуулахгүй байх магадлал нэгээс хэвэн за энэ гэдэг нь код кууч гэдэг. За ингээд ийм ишгэм ийм одоо ситуац аваад үзье. Одоо би яах вэ гэхээр энэ аа үзэгдэлтэй холбоотой санхүүгийн туршилтыг хоорондоо үл хамаарах байдлаар энэ удаа явуулж. А үзэгдлийн санхүүгийн туршилтыг үл хамаарах байдлаар энэ удаа давтан явуулчихъя.
Сайн яг хамгийн сонирхол жишээ бол та нар одоо тий зоосыг 10 удаа хайчих гэх юм ийм их юм яваа гэсэн. Энэ удаа давтай болчихье. За миний сонирхол байгаа асуудал бол тэгвэл аа үзвэл яг хаада Ахмадлиг Ахмадли. Окей. Энэ асуудал сонирхол. За энэ дээр мэдээж би яг энэ асуудал хариулт бол эхлээд би зааралтай мадлаа болохыг харах хэрэгтэй. Мадлаа болох нь юу? Омега юу юм? А юу юм? Б юу юм гэдгийг харах хэрэгтэй. За энэ дээр бол энэ омега болвол тэгээ энэ омега болвол энэ доктрин одоо Samsung үзэхлийн тухай ярьж байгаа шүү. Samsung үзэхлийн тухай ярьж байгаа. Энэ дээр бол Samsung туршилт байгаа. Тэр Samsung туршилт нь энэгээр өгдөө бэлтгэгдсэн. Тэгээд эндээс бид нар А-с нэг үзэхлийг сонгоод авсан. Энд доор бид дахиад өөр Samsung туршилт ярьж байгаа. Энэ бол а үр дүн нь R гарч болох эсвэл гарахгүй байх боломжтой ийм туршилтыг бид яах нь вэ гэхээр R-аас N-удаа хоорондоо үл хамаарах байгаад явуулж юм гэсэн юм асуудал гэж. Тэгэхээр энэ дээр чинь бол одоо омега чи үндсэндээ ямархуй юм бэ таах уу гэхээр те R бол омегагийн одоо нэг жил мэд нь юу болох юм. Энэ бол ямархуй их төстэй юм байх уу гэхээр а ийм юм байна. Кэнзавийн бүрийгээ биччихье. Манай омега бол юу гэж таах уу гэхээр ийм омега нуудын олонлог. За тэгээд ийм хөл үзэгдэл байгаа шүү дээ. А од. За би наа од гэж хүн юу хэлсээр дараа нь тодорхойлж. А од гэд яг хэр ийм дараалсан. Тэгээд энэ а од нь бол яг хэр а та тэнцвэр зүйл дагийн үзэлтэд тэнцвэр. Үндсэндээ манай омега чи ийм байгаа гэсэн. Өөрөөр хэлбэл яг а явагдаад а явагдаад а явагдахгүй байгаад а явагдаад а явагдахгүй байгаад гэх юм. Иймэрхүү э нуттай дараалал болсон. Иймэрхүү э нуттай дараалал болсон. За одоо манай энэ омега бол ийм байна. Энэ тохиолдолд манай омегагийн одоо нэг жилтний магад ямар байх вэ гэдгийг хараад үзье. Тухайлбал энэ дээр би яах вэ гэхээр ийм дараалал болсон байх гэдэг. А явагдсан, явагдахгүй, явагдахгүй гэсэн гэдэг ингэ явж байгаа. Тэгээд яах вэ гэхээр энэ дотор нь над нийт урт нь энэ яг К ба яах нь хаада а явагдсан. Өөрөөр хэлбэл ингэ чинь. Эхний ка удаад нь би а явагдаж байгаа гэж байна. За. Гүр гүр бишлээ ингэ чинь. Эхний ка удаа явагдсан. А баг явагдаж өгчсөнээс үүдтэй яг үг гэхээр огт явагдахгүй болчихсон. Ийм үзэгдэл байгаа юм бол манай дотор байгаа. Энэ хөрийн магад хийх байх вэ гэж. Одоо нэг үл хамааралтай тохиолдол юу болох вэ гэхээр энэ А явагдах ба А явагдах ба хэмжлэг К удаа явагдаад дараас нь А явагдахгүй ба хэмжлэн яах нь А явагдахгүй ба энэс нь К удаа явагдаж байна. Тэгэхээр энэ чинь үл хамааралтай гэсэн учраас бид нар юу авах вэ гэхээр үржвэрийн бүрмээсөө энэ үзэгдлийн магадлал чинь энэ үзэгдлийн магадлал чинь юу таас таах вэ гэхээр Т үржвэрийн дээр хэмжлэн Д К удаа тэгээд одоо нэгээс нь Т буюу Q тэ нэгээс нь Т нэгээс нь Тгээд энэс нь К удаа явагдах шээ. Тэгээд энэ товчоор үчиг бол энэ бол Дгийн К үржилдэг нэгээс нь Тгийн энэс нь К гэсэн ийм тоорч ийм тоорч нэг үзэгдлийг магадлал юм. Окей, за одоо буцаад харъя энэ юу яриж байгаа вэ гэхээр энэ доотлын бидний сонирхчгүй магадлал чинь өөр юм байх уу гэхээр А үзэгдэл яг К удаа явагдах магадлалыг сонирхч. Энэ бол нэг боломж юм. К удаа явагдах. Гэхдээ энэний цаа зөндөө ийм боломж зөндөө боломжууд байна. Тэгэхээр чинь үндсэндээ энэ доотлын магадлал нь юу болж таарах вэ гэхээр за магадгүй омега 1 эсвэл омега 2 эсвэл их мэтлэн эсвэл за тэгээд энд нь омега за энд бол ямар тоолох юм гэдэг юм шууд биччихье энд бол ямар тоолох вэ гэхээр ийм юм болж таарах. Тэгэхээр энэс ха энэ хүрээ би тоспорт нь шинжлэх үзэх юм бол хичнээ боломжтой вэ гэж харах юм бол CNSK шиг боломжтой. Яг одоо тэ ийм дараалал дотроос яг А К шиг гэхэн А байх, NSK шиг гэхэн А гэдэг үзэл байх гэдэг шиг дараалал байх вэ гэсэн комтоогийн бодлоо гарч ирнэ. Энэ комтоогийн бодлоо одоо би нэг бүх үзэгдлийг магадгүй хэлбэр тавиулах юм бол энэ ингэж томьёо. За энэ бол бид нийцгүй бай. Жишээлбэл энэ бол яг нь гэхээр тодорхой байрлалууд дээр нэ туршилтын магадгүй ихний каш хэрэгтэй нь яах нь гэхээр а явагдаад тэрнээс хойш явагдаад уу. Дараагийнх нь болохоор ихний карас нэг дээр явагдаад энд нь хоёр нэг хоёр гээ байсан гэж хэлдэг юм уу. Тэгэхээр бид нар хоорондоо нийцгүй үзүүлэлтийн нэгдлийн магадлал учраас магадлалын нийлбэр гарна.
Тэгэхээр энэ дээр надад сум хэрэгтэй. Сум тэ омега и. За тэгээд и бол нэгээс нөгөө СНК гэдэг таасан. СНК гэдэг таасан. Одоо дахиад нэг сонирхолтой юм байна. Тэгэхээр эдгээр бүгдээрээ тогтмол бүгдээрээ ижил юм дээр гэж байна. Бүгдээрээ ижил юм дээр гэж байна. Өөрөөр энэ дотор би ямар нэгэн нөхцөлийн байрыг сольж байлаа. Тэгэхээр тэ А үзэгдлийн улаагийн гүцэлтийн байрыг бүрэн байдлаар сольхоо. Шинэ үзэгдэл гарах дараа гэхдээ мартлын яг ажилна. Мартлын яг ажилна. Тэгээд би яг ижилхэн юм ийм удаа нэмж байгаа юм чинь манай магад хэцээ нүдэ юу гэж таардаг юм бэ гэхээр CNSK гэж гин гейминг ха нэгэсхэн гейминг NSK. Тэ? За энэ амжилттай тоотой холбоотой зайлшгүй мэдж байх ёстой бүгд команда хийх байх ёстой. А я ганц томьёо та байгаад үүгээр томьёо юм та байгаад. Тамид жишээ бол ярьж болох жишээ видеоуд юм тэ зоосыг 10 удаа хийжээ. Тэр яг 3 удаа сүл буух магадлалтай болж гэдэг юм. Ийм байна. Эсвэл яг 3 удаа сүл буух магадлалтай бол. За энэ жишээ авах гэж тэ жишээ. Ийм болгоо. За гişimдээ зоосон. Зоосыг тэ 10 удаа хийжээ. За би ингэж асууч. Яаж ч 2 удаа сүл буух магадлалтай байна. За хаана нэг бодлоо бичих үеийн магадлалтай өндөр өндөр байна шүү дээ. Яаж ч 2 удаа сүл буух гэдэг чинь тийм чинь нэг 10 айх бол бас нэг 5 багцаагаар сүл буух тоо талаар мэдээ хүлээж байгаа шүү дээ. Тийм үлээлттэй байна. За энэ бол бид нэг хоёр ядаа болж байна. Нэгдүгээр нь ийм юм хийж байна. Энэ яг ч хоёр буум гэж үг шүү юм бэ гэж тийм. Яг ч хоёр буум гэдэг чинь үндсэндээ хоёр удаа яг хоёр удаа сүл буух гэдгийг би S2 гэдэг юм гэж. S E болохоор юу гэсэн үг гэхээр яг E удаа сүл буух. Тэгэх юм бол яг ч хоёр удаа сүл буух гэсэн үзэгдэл байна. Энэ C гэдэг үзэгдэл байна. Энд чи юу болж байна вэ гэхээр яг хоёр удаа бууж болно. Эсвэл яг 3 удаа бууж болно. Эсвэл их мэтчлэн яг 10 удаа бууж болно. Энэ үзэгдэл маань эдний нэг бол цаад. Үндсэндээ яг ч хоёр удаа гэдэг чинь энийг тэ товчмоор хэлсэн хэлбэр гэж бид ойлгож. За тэгээд энэ PC гэдэг нь сорилтчмаар энэ чи юу байна вэ гэхээр C хоёр нэгтэл нэг гэж мэтчлэн C 10 болж байна. Одоо энэ дээр чинь хоорондоо нийцэх байгаа. Тэгвэл энэ дээр болохоор яг 2 удаа сүл буух тухай бид ярьж байгаа. Энэ дээр бол яг 3 удаа сүл буух тухай ярьж байгаа. Нэгэн зэрэг яг 2 бас яг 3 удаа сүл буух боломжгүй учраас энэ дээр нийцэх үү? Нийцэх учраас тус бүгийн хин нийлбэр үүсэх гэдэг нь. Тэгэхээр энэ юу вэ? Тэгэхээр сумаа сей ийм бол нэгээс 1 биш 2-оос 10. 2-оос 10. Одоо энэ тус бүртээ хэд доор бид нар хийж байгаа. Өөрөөр хэлбэл Т С И чинь юу гэж таарч байгаа гэхээр C 10-аас E-г үржилдэг юм тийм. За маань тохиолдолд одоо 2-1-ийн P 2-1 гэж бид нэрлэж байгаа. Тэгшээ мэдээ учраас 2-1-ийн E-г үржилдэг. Нөгөө нь бас 2-1 гарна. Тэгээд 10-аас хэсгэн E ийм болж. Өөрөөр хэлбэл энэ чинь юу гэж таарч байгаа гэхээр C 10-аас E-г үржилдэг. 2-ийн 10 зэрэгтэй гэдэгт болохоор нэг гарч. Бүгд зүгээр ч үгүй энийг яаж биш болохгүй. Тэгэхээр зэ 10-аас ийг хуваатан 2-ийг 10 зэрэгтэй гэсэн ингэж бичиж байна. Нэг юм анзаарч байгаа бол энэ сүүлийн хариуд би шууд сонгодог мандлын дараах ус гарч авч болно. Сонгодог мандлын дараах харах юм бол сүүл юу гэж зоосыг 10 удаа хайсад манай омега ямар чадлтаа болно. Тэгэхээр 2-ийг 10 зэрэг чадлтаа. Тэгм дотроос би яаж яах вэ гэхээр и удаа амжилттай байх үзэгдлийн сонгогч тэр үзэгдлийн тоон юм байна. Сонгодог мандлын схем руу осыг оруулж болно. Окей. Одоо тэгэхээр би яах вэ гэхээр энэ тооныг ийш нь оруулаад нэмэх гэсэн үг. Тэгэхээр миний сонирхол үзэгдлийн мандлын эцсийн дүндээ юу гэж таарч байна вэ гэхээр ийм гэж таарч байна тийм үү? За 2-ийн 10 зэрэгтийн бүрдэлт нь C 10-аас 2 нэмдэг нь тийм C 10-аас 3-ыг хуваад 2-ийн 10 зэрэг нэмдэг нь их мэт тийм. Нэмгэн C 10-аас 10-ыг хуваад 2-ийн 10 зэрэг. Өөрөөр хэлбэл нэг хуваах бол 2-10 зэрэгтийн би хаатны өнгөөр чих юм бол C 10-аас 2 нэмгэн их мэт нэмдэг нь C 10-аас 10. Окей. За нэг юм. Нэг юм хандлага гэж болно.
одоо энэ би яаж тохиолж байгаа юм үүсгэх энэ дугт энд 8 ширхэг тооцоод хэрэгтэй болчихлоо. 8 ширхэг тооцоод хэрэгтэй болчихлоо. Нөгөө нэг ганцхан юу болох вэ гэхээр би энэ үзэгдлийн гүйцэлтийг олоод гүйцэлтийн мандлыг олчих юм бол нэгээс хасчихаар энэ үзэгдлийн мандал таа. За зарим үед бол энэ хоёр дахь хандлага нь илүү омчтой байд, илүү омчтой байд. Тэ? Яг компьютер юм тоолохдоо нөгөө эсрэг үзэгдлийн тоолч нь илүү амхан байдлаар ажиллахын нийт үзэглээс эсрэг нь гүйцэлтийн асуудыг амхан байдлаар ажиллах. Энд дээр бас ажиллах. Яг ажилласаа гайж. Окей, энэ гүйцэлтийн үе байж шүү дээ. Яг л хоёр удаа сүлд буунаа гэдгийг чинь гүйцэлтийн үеж таарах уу гэхээр хамгийн ихдээ нэг удаа сүлд буух гэсэн. Өөрөөр хэлбэл сүлд орчлуулаагүй байж магадгүй. Энийг бид нэ цэд ойлгож байна. Эсвэл яг нь уу гэхээр сүлд яг нэг удаа босон байж магадгүй. Энэ бол манай идэлийн үзэгдлийг гүйцэлт болж. Энэ бол цэгийн гүйцэл. Тэгэхээр энэ модлыг олчихо. Энэ модлыг бид нар олчих чадна. Дахиад өөрийн яг энэ төрч хэсэг юм бололтой. Тэгэхээр Т цэгийн гүйцэл бол юу болж таарах уу гэхээр эхлээд Т цэг ойлгох юм гэнэ. Т цэг ойлгох юм гэнэ. Энэ чинь юу та ажиллах байх уу гэхээр энэ тийм үү? Хоёрын арга зэрэгтийг үржүүлгэн С 10-аас 0 энэгээр хоёрын арга зэрэгт би үржүүлгэн гэж гурав яаж чинь шүү, тийм үү? Хоёрын арга зэрэгт тоглолт нь хуваасан хуваалт нь байгаа. С 10-аас 0. Окей. За энэ бол хацгаа аврахад байгаа гэж чинь 10-аас 0 чинь 1, 10-аас 1 чинь 10 уу, тийм үү? Үгээр нэг өөрөөр хэлбэл энэ бол үгүй юм болж. Хоёрын арга зэрэг нь нэгдэр нэмгээр арга. Ингээд 11-ийг хоолт нь хоёо. Одоо энийг би нэгээс хасчих. Тэгэхээр Т C бол юу болж байгаа вэ? Тэгэхээр нэгээс хасчих нь тэр таа. 11 хоёрын арга. Окей. За хариугаар бол энэ тав бол бид нар илүү хурдан орж чадчих. За нэг ийм хүм аягаар явах гэхдээ энэ гинүүл бололтой зүсээ оруулаад маш олон янзаар Тэгэхээр аппуу болоод жоонд орж магадгүй. Тэгээд тэр тохиолдол болгонд энэ бэмэл хэсгээрээ олготой байна гэдгийг нь таньж авах. Олж авах гэхтээ нэг тохиолдол ямар нэг юм хэдэн удаа явуулдах вэ гэсэн асуулт. Тэгээд олон удаа татчих хийж байгаа тохиолдол хэдэн удаа явуулдах вэ гэсэн асуулт руу орж явах юм бол хамгийн түрүүнд бид яах вэ гэхээр бэмэл хэсгээг ихээр бүр цааш байгаа хэсгийг сонирхож үзэх. Бинүүлийн схемийн маш амархан өргөтгөлийг бид нар бас бодож байна. Өргөтгөлийн байдал гэхээр сая бол бид нар хоёр өргөтгөлийн одоо өргөтгөн манай туршид бол хоёр өргөтгөлтэй байсан. А явагт нь эсвэл явагдах ба. А гэтэл хоёроос олон өргөтгөн байж болно. Өөрөөр хэлбэл юм бэ. За дахиад дөрүүч нөгөө амжилт автруу маань таа. Тэгээ яг бүхний наам А хоолсны А атомич ийм өргөтгөлүүдийг авъя. Бид нар ямар чанартай байх вэ гэхээр нэгдүгээр Маслоу А И П И гүр тгээс их байд. Тэгээд А И орчинцөө Л А Ж хоосон байг. Тэгээд А И нэгдэл бих мэтчлэн А И нэгдэл нь болохоор омега. За энэ бид нар нөгөө бүтэн модлын томьёо дээр жишээлбэл Б гүдэр ярьжсэн шүү дээ. Яг энэ байх. Окей, за энэ бол бид нар омега гэх хуваалт. Омега хуваалт. Одоо тэгвэл би юу шаардах вэ? Крим юм уу гэж. За тэгээд дахиад үр дүнэр, тэ? Үр дүн нь А нэг эсвэл Д хоёр эсвэл бид юм чинь эсвэл А Н. Ийм ба. Хамжуугаа төсөж тэг бид нар яах вэ гэхээр одоо Н удаа явуулж. Жижигэн удаа. Явуулаа. Одоо би юу шаардах вэ? Крим юм. Тэгвэл энэ А гэсэн үзэгдэл нэг удаа гарах. А хоёр гэсэн үзэгдэл энэ хоёр удаа гарах гэх юм чинь. А Н гэсэн үзэгдэл Н том Н удаа явуулах. Ингэж явуулах магадлалыг сонирхож байна. Ингэж явуулах магадлалыг сонирхож байна. Мэдээж энэ тохиолдолд юу нэг байх ёстой. Тэгэхээр энэ Н гэх мэт чинь Э том энийг нэгтгэж жижиг ээлтэй хэсэгш. Ийм нөхцөлтэй. За ингээд бид нар дахиад юу хийж чадах вэ гэхээр шууд энийг томьёогийн зааж өгчөнд энэ дээр нь томьёогийн зааж өгчөндөө яг ажиллах. Үндсэндээ яах вэ гэхээр энэ үзэгдлийн мандал нь тэ
нэрлэх үйлдэлийн магадлал нь ямар юу болдог вэ гэхээр ийм болж таар. P1-ийн N1-ийг бүрчлэгэн, P2-ийн M1-ийг бүрчлэгэн хэмжлэн, P-том-N-ийн N-том-N. Тэгээ уралдаан ямар коэффициенттэй байх вэ гэхээр N-ийн факторыг аваад M-ийн факторыг хэмжлэн, M-том-N-ийг Ийм төрөл. За бид нэг контор гэж ярьдаг уртлын энийг бид полиноми нэг коэффициент гэж ярьж байсан. Нөгөө C тэр томьёо болохоор тэ энийг болохоор биноми гэж ярьж байсан. Тэгээд энэ үндсэндээ энийг тавчга өргөдөл нь байгаа гэж ойлгож болох өргөдөл нь байгаа гэж ойлгож болох. За энийг баталгаа яг энийг баталгааг яаж хийсэн гэдэгт яг ажилхан байгаа юм. Үндсэндээ энэ юу ярих вэ гэхээр тэ одоо манай омега чин нэг жилмэнд нь ямар байх юм бэ? Бидний асуултээр үл хамаарах гэсэн учраас бидний бүгдрийн хоорондоо үл хамаарах тухай бид ярьж байна. Үнэндээ туршилтуудын хоорондоо үл хамаарах учраас юу болж таарах вэ гэхээр нэгж одоо энэ чанарыг хангадаг нэгж үзэгдлийн магадлал бол ийм байна. Ийм болж үржүүрүүд байна. А1 бол яг нь N1 удаа явагдсан гэдэг чинь A1 ба N1 удаа явагдсан гэсэн. Тэгэхээр чи бүгдээрээ P1, N1 зэрэг болж үржүүрүүд. За дараа нь A2 удаа явагдсан гэх мэтчлээ. A1 удаа явагдсан гэх тодорхой хэсэг бол нэгж энэ дээдлийн үрчлэгийг хангадаг нэг үзэгдлийн магадлал. А ийм үзэгдэл хэдэн удаа байх юм бэ гэдэг асуудал. Тэрний нууцлыг хэвчээнд тодорхой болгох гэсэн. Нууцлыг хэвчээнд тодорхой. За энэ дээр дахиад жишээ ярьж болох. Тухайн бол одоо бид нар энэ түрүү зоос айх тухай ярьж исэн бол сүлт тоогс ойр боломжтой. Одоо бие биеэр ярьж болох гэхээр шоо айх тухай ярьж болох. Шинжлэх ухаан гэх мэт. Шок зугаалта айчээ юу яах вэ гэхээр нэгийн доо тэ 2 удаа 3-ийн доо 2 удаа 5-ийн доо 2 удаа тэгээ 2 4 6 0 удаа ингэсэн байх магадлалыг олж гэдэг юм. Окей. Тэгэх юм бол яах вэ гэхээр бид энэ схемийг оруулах. Энэ схем руу оруулахаар энэ магадлал юу болж таарх нь вэ гэхээр ийм болж. Одоо чи энэ P-гүүдний бол юу юм бэ? Манай одоо манай A-ийг бүгдээ нэгээс 6-ийн хооронд буух гэдэг асуудал ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр надад A-ыг A-аар хүмжих, A-аар гэсэн 6 боломж байна. Аа, тэгээд 6 боломжууд дотроос бидний юу ярьж байгаа нь вэ гэхээр A-ийн магадлал буюу энэ P-гүүд бол бүгдээ 6-1 байна. 6-1. Тэгэхээр туршилтын тоос 6. Тэгэхээр манай N 6 юм байна. Том N бас 6 юм. За, зөвхөн 6-ийн факторыг бооад байна. Одоо нэгийн тооны буух тоо бол N1 бол надад 2 байсан тийм үү? 2-ийн фактор, 2-ийн фактор, 2-ийн фактор тэгэл баах энэ үндсэн баг 0-ийн фактор бол одоо энэ бичих байх тоо. Тэгээ юм болж байна уу гэхээр энд нь одоо 6-ны 1-ийг үржүүлдэг нь 2. За, дараа нь бол 6-ны 1-ийг үржүүлдэг нь 0. 2-ийн 5 0 удаа буу. Дараа нь яг л гэхдээ 6-ны 1-ийг үржүүлдэг нь 2. Тэгээ 6-ны 1-ийг үржүүлдэг нь 0. Тэгээ 6-ны 1-ийг үржүүлдэг нь 2. Ингэж байна. Тэгээ үндсэндээ 6-ын фактортыг хаваад нь 2-2-2-ийг бүтээж, тэгээ 6-ны 1-ийг 6 зэрэг гэсэн ийм байх байна. Энэ бол тааш. Окей. За энэ бол ингээд магадлалыг бол магадлалыг юуны хэдэн удаа амжилт явуудах байх юм. Хэдэн удаа амжилт явуудах магадлалыг бол гэсэн ийм асуултанд хариулах. Одоо хамгийн ихний хамгийн сонгодог хэсэг. За одоо бид нар энэ асуултлуудыг нэлээд чухал бөгөөд практик болон онлайн хөгжлөөр хэрэгжүүлэхдээ сонирхол татдаг учраас энэтэй холбоотой судалгаа бол энэ нэрээр дуусаагүй цаашаа үргэлжсэн байна. Цаашаа үргэлжлэхээр ямар асуудал гарах вэ гэхээр хэрвээ сайн томьёогоор бодох юм бол сайн томьёо чи ийм томьёо байгаа шүү дээ. Нэг нь бол энэ тийм үү? За CNS card бүгдийн card тэгээд нэгэс бүгдийн CNS card. Энэ томоор өргөж болно гэдээ явах юм бол ямар асуудал орж ирэв гэхээр ялангуяа N нь том байх үед тийм N нь том байх үед би өргөж юу бодох юм бэ гэхээр юм болно шүү дээ. Энэ хэвээр NS гэдэг тайм хэвээр би хамгийн хэвээр том N-ийн үед N хэвээр би тоосон гэдэг бол багдгүй даваа. Багдгүй даваа тийм учраас энэ дээр илүү өвтөх юм ямар арга байх вэ гэдгийг одоо харах хэрэгтэй.
А тэрийг бол бидний Израиль гэр мөрдөг ашиглаж энэ тооцоо хийж болж байна. Тооцоо хийж болж байна. А Израиль гэр мөрдөг энэ бол практик шиг байна. Израиль гэр мөрдөг цаана илүү үнжиг юусоо болж байна. Тэр нь бас бид тэр Йоханда тэрийг Израиль гэр мөрдөг дахиж авч үзнэ. Тэр тэр тохиолдолд бид нар яах вэ гэхээр илүү үнжиг илүү одоо философи буюу онлайн дахиж авч ярих юм. Өнөөдрийн төвшөнд бол үндсэндээ том Н-ийн хувьд энэ нөхрийн тооцоо бид нар юу яаж болох вэ гэсэн ийм асуудал дээр энэ Израиль гэр мөрдөг ашиглах тал одоо тийм тэр үзүүс нь харагч практик үзүүс нь харагч. За миний үндсэн хий диаграм бол юу аа гэхээр Пуассоны диаграм. Пуассон. За энэ Пуассоны бол бидний нэг жишээ. Тэгээд одоо Симон де Пуассон гэж Францын одоо сэргэмжлэгч үеийн одоо тийм сэтгэгч математикч эрдэмтэн юм хүн. Аа миний бодлоор математик байгаа томьёо бодлоготой нэгнүүдийн нэг Пуассон гэж. Энэ ямар теорем байх вэ гэхээр юм ярина. Одоо энэ Бенуулийн түүний одоо нөгөө амжилт болон үгүй эсвэл аа үзэгдлийн юм явагдах уу гэсэн хоёр үг дүндээ бином Бенуулийн схемийн дагуу явж байгаа энэ туршилтыг би яах вэ гэхээр маш олонтой явуулъя. Маш олонтой явуул. Гэхдээ маш олонтой явуулахад хугацааны гişin болгонд явуулъя. Одоо тэ секунд болгонд. Тэгээ минут болгонд дараа секунд болгонд нөгөө цаосон шиг цаосон шиг. Тэгээ хит удаа амжилтлах үгийн сонирх. А миний шиг үргэлж би 21 магадлалтаагаар тэгээд нөгөө юуныхаа шилжлэхийн тоо олон болгоод авах юм бол миний амжилтын тоо дэшээ. Одоо тэ багцхан хязгааргүй явуул шүү дээ. Багцхан хязгааргүй. А тэгэхээр тэрийг бол яах вэ гэхэд тэрнээс илүү юу сонирхолтой байх вэ гэхээр магадгүй хугацааны гişin болгонд би энэ туршилтыг явуулна. Гэхдээ амжилтлах магадлалыг туршилтын тоотой холбоцноор маягаар бууруулад үзье. Туршилтын тоотой бууруу маягаар бууруулах. Өөрөөр хэлбэл яг үгээр хугацааны гişin болгонд одоо хий нэг юм ганцаа үзчихээ. Аа тэгж ганцаа үзэхдээ тэгтээ яг үгээр амжилт явах магадлал аягүй бага байна. Тэгэхээр чинь амжилт яаж явуудах вэ гэхээр эсвэл амжилтгүй байжгаад амжилт гараад, эсвэл амжилтгүй байжгаад амжилт гараад, эсвэл амжилтгүй байжгаад амжилт гараад ингэхүү зүрхний бичлэг шиг юм гарч ирнэ. Хэрэв амжилтынхаа бид нэр график энэ туршилтыг явуулаад графикийг сонгох юм бол зүрхний бичлэг шиг гарч ирнэ. За энэ зүрхний бичлэг шиг иймэрхүү юмнуудыг бид нэр үндсэндээ яах вэ гэхээр энэ Пуассоны одоо туршилтаар Пуассоны схемээр бол. Үндсэндээ Пуассоны схемийн одоо хамгийн практик юу нь бол таах вэ гэхээр эм хязгааргүй тэ энэ бүрийн та туршилтын хязгааргүй болгодоо явуулахад яг К шиг магадлах амжилттай магадлалыг сонгож яануу гэж болох юм. К шиг амжилттай. Тэ энэ хязгааргүй үед энийг сонгох юм бол энэ Бернуллийн схем, энэ хязгааргүй үед энийг сонгох юм бол хязгааргүй үеэс том үе. Тэ хангалттай том үед энийг сонгох юм бол энэ Пуассоны схем руу. Тэ за Пуассоны схемийн талаар иймэрхүү юм хэлж байгаа юм л да. Окей. За энэ чинь. За дөрөв ихшгийн үеийн чинь энэ окей. Тэ? Тэгээд энэ аа мэдээ чирэг яах нь вэ гэхээр П А тэнцүү П П А-ийн үзэл тэнцүү нэгээс тэн П бүхнийг бид нэг хүн гэж хэлж байгаа. Тэ? Ийм байх үзэл. Тэгээд энэ А-ийн туршилтыг тийм үү? А-ийн туршилтыг нь өргөн наа байх эсвэл А байх болох гэсэн юм тийм үү? А-ийн туршилтыг ингэ үл хамаарах маягаар үл хамаарах байдлаар энэ удаа явуулах талаар авч үзье. За энийг би ингэж детальтай бичгээ орон зүгээр энэ өөрөө аа үзэгдлийн бүрнүүдийн схемийг авч үзье. Би ганц хөвөлбөр хийж болох байсан шүү. Окей. За тэгэхээр би юу сонгох вэ гэхээр ийм юм сонгох гэж байна. Тэгээд ийм нөхцөлтэй N ийм үү. Энийг би энэ дээр бол би P-г хэлсэн байна. Тэгээ одоо би бол энэ P-г жаа өөрчлөх гэдэг. P A болгоод яах вэ гэхээр P N ба тэ тэгээ за энэ нэшээ уртсаа диаграмыг дахиад нэг тайлбарлая тэ тавьюугийн тавьлын энэ бол нэг зүйл ойлгомжтой нэг үл хийх юм өгч гэсэн үг. За энэ энд бол юу яаж байна вэ гэхээр
Бидний схем бол өгөгдсөн. Гэхдээ бид нар яаж явах гэхээр энэ үндсэндээ юу сонгоход байгаа гэхээр энэ хязгааргүй үед юу энэ их хангалттай том үед нэлээд том үед жишээлбэлтэй 700 гэх юм уу. Ийм ийм үед нөгөө амжилт авах магадлал юу болох вэ гэж сонгоч. Эцсийн үндэ бол бидний шалахгүй гэхээр яг хязгааргүй дээр очиход туршилтын ба хязгааргүй авчихад амжилттай доорд нь юу болох вэ гэж сонгоч. Хэрвээ бид нэг шууд 2-1 гэсэн магадлалтай юм уу тогтмол ба амжилт авах магадлалтаараа туршилтын ба хязгааргүй явуулах юм бол амжилттай дор нь ялгаагүй хязгааргүй очих. Мөн ясна бай цаагүй байж. Энд дээр бол нөгөө яг cash үү амжилт гарах магадлал гэдэг маань өөрөө сонирхолтой болж. Тухайлбал жишээ. Жишээ. Зооси тийм үү. Түгшүүлгүй байж. Түгшүүлгүй байж. Тэгвэл яг 10 жигд. Сүл 10 жигд. За түгшүүлгүй бол одоо юм шиг том таа гэхгүй. За мянган жигд гэж. Окей. Яг нь шигдэг ажил гарах магадлал сүлд боо. Сүлд боо магадлалын бол гэж. Ийм бол байгаа гэж. Зоосын төсөлгүй болгох байж. Өөрөөр хэлбэл хаяал хэлсэн. Тхиим бол яг мянган шигдэг сүлд боо магадлалын болоо гэж. Окей, за энэ тохиолдолд бол юу болох вэ гэхээр хэрвээ магадлалын жоохон мэдэрч чадчих юм бол энэ дэс ихний мэдэр гарах хэрэгтэй. Өмнөх хичээлд бид нар ярьсан натурал тоомоос нэг тас амжилтгүй сонгож байгаа. Тэр тоом яг тавтай хэмжээ магадлалыг олж ийм юм уу те. Тэр бол ихтэй тэнцэжээс энэ тохиолдолд мөн ялгаагүй би төгсөлгүй олон удаа хаяал гахад яг 1000 удаа сүлдгүүн гэдэг чинь юу гэсэн үг юм бэ? Аа, ингэсэн үг шүү дээ. Манай нөхөр нөгөө тоо сүлд гэдэг янз бүрийн юм байгаа юм жигтэл яг гэхэ сүлдийн тоо 1000-аар очих хэрэгтэй байхгүй аль нэгэн газар. Аль нэгэн газар сүлдийн тоо одоо яг 1000 удаа сүлд буудаг нэг жишээ аваад үзье л да. Жишээлбэл яг нь гэхээр магадгүй тоогоор их юм явж ирсэн аа. Тоо сүлд гэж явж ирсэн аа. Ингээд 1000 сүлдэн дээр сүлдний тоо 1000 болчихвол энэс хойш өгөөж юу болох вэ? Тэгэхээр дандаа тоо гэж болох хэрэгтэй гэж байна. Дандаа тоо гэж болох хэрэгтэй. Энэ үргэлж тоо уух одоо тэ зоосыг төсөлгүй болгох удаа хийжээ. Тэгээд тодорхой хугацаанаас хойш үргэлж тоо уух үзэгдлийн магадлалыг олох гэсэн асуудал ярих юм бол энэ хөрчин үгс үг гэхээр үндсэндээ тий 2001-ийг үржигдэх юм 2001-ийг үржигдэх юм хэмжиж явна. Наа өөрөөр хэлбэл энэ чиг бол тарж юм гэхээр 2001-ийн хязгааргүй зэрэгт очих хэрэгтэй. Наа энэний хязгаар бол энэ 2001-ийн ээний хязгаар бол энэ үзэгдлийн магадлал маань бидний магадлалын тасралтгүй ажиллах юм шиг юу болж таарах вэ гэхээр ийм болох байхгүй. Тий магадлал энэ үзэгдлийг би омега гэж чи. Омега бол юу болох вэ гэхээр лимит 2001-ийн ээ зэрэгт ээ хязгааргүй байх. Энэ чинь өөрөөр хэлэх шүү. Тэгэхээр энэ үзэгдлийн магадлал тийм байх. За яг мега удаа сүлд болох үзэгдлийн магадлал тийм. Зоосыг төсөлгүй болгох удаа их. За мөн ялгаагүй энэ дээр бол ихийг үзэгдлийг нь магадлал эсвэл нэг бол. Эсвэл нэг бол. Хамгийн ихдээ 1000 удаа сүлд болох мөн ялгаагүй. Хамгийн ихдээ 1000 удаа сүлд болно гэдэг чинь нэг удаа багтмуулгүй байж магадгүй тэр магадлал үзэгдлийн тэг нэг удаа яг нэг уусан байж магадгүй тэр тэг гэх мэтчлэн яг 1000 уусан байж магадгүй наа тэр бас тэг баахан тэгүүдийн хэлбэр учраас тэг нөгөө талд нь яг ч 1000 удаа сүлд болох гэх харах юм бол тэр чинь яг одоо хамгийн ихдээ 999 удаа сүлд болох гэсэн үзэгдлийн гүцээл болж таарна тэгээд тэр үзэгдлийн магадлал нэг болж тэгэхээр энэ төгсөлгүй тэг магадлалыг би бэхэлчихээд туршилтаа төсөлгүй удаа явуулах юм бол тэгээ амжилттай тав сонирхох юм бол үндсэндээ хоёр төрлийн үрдөнгөөр явна. Эсвэл тэг гэсэн магадлалтай болно, эсвэл нэг гэсэн магадлалтай болно. За энэ ерөнхийд бол Калмогоровын 0-1-ийн хувь гэж ярьдаг. Тэгэхээр энэ тийм сонирхолтой юм гарч чадахгүй. Тэгэхээр би бол туршилтын тоо хязгааргүй аваач нь гэхдээ магадлалаа бас тоолно. Нөгөө амжилттай үрд магадлалаа пропорционал маягаар бууруулж болохгүй. Энэ хязгааргүй юу? Тэгээд тохиол багс. Ямар гэсэн тохиолдол багс. Тэгэхээр энэ үрдтэйгөө үрдтэй бол таарч. Энэ үрдтэйгөө үрд. Тэгэхээр энэ PA-ийг бол энэ A-ийг өгсөхдөө PA-ийг пропорционал маягаар бууруулдаг. Өөрөөр хэлбэл маш олон маш бага магадлалтай туршилтын маш олон удаа явуулах юм. Тэгвэл хэдэн удаа амжилтлах вэ гэсэн асуудал яригдав. Энийг хязгаарыг сонгож байгаа гэсэн. Энийхээ хязгаарыг сонгож байгаа гэсэн. Тэгэхээр энд юу бол таарч байна вэ гэхээр энэ нөгөө хязгааргүй дээр туршилт явуулахад одоо тэ энэ нөхцөлтөөр хязгааргүй туршилт явуулахад яг ха удаа амжилтлах магадлал нь энэ төр тэмцээ үүсгэн юм дээр. За энийг өндөр босоо мэдэрэв. За
За энийг цаана одоо тухайлбал юу яах вэ? 102 их одоо тий дуудлын тооч гэдэг юм уу? Маш олон ийм тоо хэмжээтэй холбоотой маш олон үг. Одоо зааварчлахад маш олон асуудыг зааварчлахад энэ боосоны дээрээ бид хэрэг бол. За энийг заримдаа бид ховор үзэгдлийн хувь гэж болсон гэж ярьдаг шүү. Тий? Би бол тэр ховор үзэгдлийн хувь гэдэг нэр нэг тустай. Нэг бол ховор үзэгдлийн хой. Ни хоёр үзэглэв байл гэж хэлж. За энэ батлан амин хуйлаар явах уу гэж. За. Энэ нь батлаг авч үзээд дараа нь энэ хотод нэг хоёр жишээ бас ярья. Окей. Үндсэндээ бид нар юу гэж бодох хэвээр байх гэсэн. Энэ мандал аа. Амжилтын доо энэ төсөл нь кавд амжилтыг өгөх гэсэн энэ мандлынхнтэй мандл гэсэн томьёоны хязгаар нь энэ өгөгдөл зөв үгүй болох гэсэн. Энэ чинь өөрөө тоом авч үү. Тэр тоон дараалсан хязгаар нь ийм байгаад болох юм гэхтээ. Энэ чинь лямбда бол тоо, к нь өгөгдсөн тоо, тэгэхээр самар и бол бас өгөгдсөн тоо. Тогтмол тоо, тэ? Окей, за бид нэг яг нь кагаар өгсөн. Кагаар өгсөн. Манай гомд кагаар өгсөн байсан чинь на би бол кагаар өгсөн. За кагаар өгсөн лой. Нойн динамик юу таах вэ гэхээр нөгөө энэ зүүн талд нь юу сонирхож байгаа вэ гэхээр ийм сонирхож байна. Энэ бол тал усд явуулах нормал амжилттай тоо нойн байна. Энд чинь юу гэсэн үг вэ гэхээр дөрөвнөөс хамх юм бол C-ийн байгыг үүсгэдэг нь тэ P-ийн одоо B-ийн дээр нөгөө N маань P маань N-ийн ингэж хэлсэн шүү дээ. P-ийн нойн үүсгэдэг нь нэгээс тэр P-ийн N-оо ийм болж эн чинь үнсэндээ юу таарч байна вэ гэхээр эн чинь эн маань нэг бол чинь эн маань нэг бол чинь нэгээс хасгийн ДН-ийн A гэдэг юм болж байна. За эн чинь би яаж гэхээр ДН-ийг одоо би тоолтоо сарга надад энэ лямбда таа энэ тас лямбда таа гэдэг учраас би лямбда тоолт нь болох хэрэгтэй. Лямбда болон A хоёр бол надад хэрэгтэй P A бол хэрэггүй. За тэг хамаарал нэг байж чинь эн чинь бол чинь өгөх лямбда квадрат ДН-ийн A гэж болж байна. За одоо энэний хоёулаас би лимитийг авчихаар үнсээ энэний лимит юу болох хэрэгтэй вэ тийм үү? Энэ хязгаар нь нэгээс лямбда квадрат энэний ка энэ чинь юу гэж нөхөх хэрвээ та нар юунаас анализ самжвал магадгүй та нарт нэггүй байх хязгаар нь хэмжээний дор заасан ба э ийг хасах юм. Е тооны тодорхойлтоос бас дараа болж болно. Е тодорхойлт нэг аргын окей. Энд. Тэгэхээр энэ үг байна. За одоо кав үг ингээд картын үгний үг хэлнэ. Шалгай. Кав үг. Үг. Картын үгний үг. Шалгай. Окей. Одоо бид хэвээ энэ сонирхъя. Энэ хайцаг сонирхъя. Тэ. N-ийн катан инфинитив үнцгийг хуваахын тэ μ-ийн кат. μ-ийн бид юу тоглож дэрдсэн бэ? Тэгэхээр тэ нөгөө N төвшөнд явагдах амжилтын тоо катан инфинитив гэж явах магадлалыг N төвшөнд явагдах амжилтын тоо катан гэж явах магадлал. Энэ хоёрын хоорондын харьцааг сонирхох гэж. Энэ харьцаа юу болох вэ гэж? Энэ дэлгэцч манай томьёо өсөө бий. C-ийнээс катан инфинитив үү гэдэг. T-ийн катан инфинитив. Нэгээс систем P-ийн а n хасганка хасганы болов гэж бодож байна. Энэ болохоор юу болох вэ? n-с k гэж үгэн. n-с k гэж үгэнээс n-ийг n хасганка ийм хацаа байх. Нөгөө бинүүлийн схемийн томьёо ойлсоо. За одоо энэ тодорхой хураалтууд явагдах хэвээр энэ хоёрын хоорондын харьцаа чинь юу вэ гэдгийг санд чинь. n-с k-ны нэгийг n-с k гэж тавьвал энэ хөвчин юу болов гэх хэрэг юм байна. Тэний хөвчлөлийн квадрат нь кадр нэгнийг за би бүр ингэж найдвартай бич. Кадр нэгнийг крас тгээс тун тас тун нэг крас. Нөгөө нөхөр нь болохоор доод талаа энэ хөвчлөлтэй дээд талаа болохоор кадр крас энэс тун кадр хөвчлөл байх шиг байна. За энэ хоёр хоолны өсөлт нь энэ кадр хөвчлөлийн кадр нэгнийг хөвчлөлтэй нь
Энэ N хасхангаа хасхан нэг юм фактал чинь үндсэндээ ийм болох гэсэн үг. Тэгэхээр энэ дээр надад юу болох вэ гэхээр N хасхангаа квадрат нь би боо бодоод бол кадрын үнийг хахалуу гэмээр хайгдчих. Энэ хоёрын харьцаа, нэгний хоёр гүшүүний харьцаа. За энэ хоёрын харьцаанаас юу болох юм бэ гэж? Энэ хоёрын харьцаанаас юу болох юм бэ гэж? Энэ хоёрын харьцаанаас P-ийн кан үндсэндээ энэний дээдлийн зэрэгтэй устдаад P-ийн үлдэх шиг байна тийм үү? Тэгэхээр N-с хан K K-дан үлдэнгийг үлчилгээр P-ийн за одоо энэ нэгдээс нь үлдэх үү гэхээр N хасхан K хасхан 1 гэдэг нь байх болох бах тэгээ энэ N хасхан K байх болох гэсэн үү. Тэгэхээр энэний болж юм уу P-ийн квадрат нь нэгээс P-ийн гэдэг юм болж нэгээс P-ийн гэдэг юм болж окей. За тэгэхээр би энэ уруугийн сонгосон болох юм байна. Аа уруугийн сонгоход магадгүй надад илүү ашигтай юм байх байсан байж магадгүй. Нөгөө эцсийн үр дүндээ хүрэхэд арай илүү амархан бүхгүй юм болох байсан байж магадгүй. Тэгэхээр энэ уруунь юу болж таарах вэ гэхээр Т μ-ийн кат хоогдвэн Т μ-ийн кадрын үнийг гэсэн харьцаа болвол тэг. Энэ утгын тогтмолдоо энэ чинь бас уруу болно. Кадр нэгнийг хоолд нь NS гэн К. Үржилгээ нь ийм юм бол. Окей. За энийг би уруутгаж болж. Энийг би цааш нь гүйцээгээд айдах юм чинь. Энэ хоолт нь жоо хайшлах гэдэг юм байна л та. Хязгаар одоо хязгаар авах гэдэг байхгүй. Эндээс. Тэгэхээр NS гэн К. Кадр нэгнийг Окей, за P чинь болвол энэ. Яагаад бодгоо энэ P-ийг орлуулахаар шийдлээ. Цааш ихний хийх ажил. Тэгээ энийг бүгдийг нэг хуваачих юм байна. Тэгэхээр юу болох вэ гэж? Нэгээс хасдаг K квадрат нь энэ доотлох нь K-ийн нэгийг квадрат нь За тэгээд эндний үлдэн. Энд нь болохоор энэ P-ийнхэн доронд би яах нь вэ гэхэд лямбда квадрат нь. Тэгээд энд нь болохоор нэгээс хасдаг нь лямбда квадрат нь гэсэн юм орч. Лямбда квадрат нь сан лямбда бол. За одоо би N-тэй юмнуудыг өгсөн цуглууллаад N-гүй юмнуудыг хойлон цуглуулчихсаар ийм илгээл гарчихлаа. За одоо эндээс нэг хязгаарыг авчих гэсэн. Энийн хязгаарыг авах шүү дээ. Энэ язгаар яг хоёрын уртлд N-тэй юм их болгоно, N-тэй юм байгаа учраас энэ уртлын хөлтөө нэг өөр. Тэгэхээр эндээс үүсэндээ юм үлдэж гэнэ үү? Тэгэхээр лямбда квадрат кадр нэг юм үлдэж. Тэгэхээр энэ харьцааны хязгаар нь ийм болж таарч, энэ харьцааны хязгаар ийм болж таарч. Манай индукцийн даав гэсэн энэ доотлын хуваарь нь юу тааж үүх гэхээр энэтэй тэнцэж байгаа хэрэг. Доотлын хуваарь нь тэнцэж. Тэгэхээр дээдлийн бүртүрний юу болж таарах вэ гэхээр одоо энэ хязгаартаа юм тэнцэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бүртгэн явуулж таарах. Тэгэхээр энэ нөхрийг би яах хэрэгтэй вэ гэхээр энэгөө үүсгэх хэрэгтэй байна. Тэгэхээр тэр лямбдагийн К нь юу болж байгаа вэ гэхээр лямбдагийн К нь юу нэг бол нэг лямбда учраас доотлын К фактораль нь кадрын нэг фактораль болно гэсэн. Гэхдээ энэ бид нар хоёр үзэгдлийн хувьд хэлжээ. Бид юм хэлсэн үндсэн санаа заатлынх нь физик процесс одоо тийм практик ачаалал бидний талаар тайлбарласан. Кэзээ нэг жишээ санахад үгүй юм даа болохоор ямар жишээ байна вэ гэж. Ийм юм өгсөн байна. Баг анх магадлал нэг. Тэгвэл Тавхан мянган буудахад тэгвэл тавхан мянган буудахад ядаж хоёр онох маал. Хоёр онох маал. Окей. За энийг бодоо гэвэл яах вэ гэхээр бид дахиад шууд ихний ялхам юу гэж болох вэ гэхээр нөгөө гинүүлийн хэсгээ нөгөө оруулах болно.
Энэ дэрүүлгийн схемийн P нод мэдэнийг N нь 5000 байх тохиолдол руу орно. Тэгээд цаашаа бодож болно гэхдээ ямар асуудал үүсэхгүй гэхээр энэ тохиолдол ямар асуудал үүсэхгүй гэхээр тэгээд 5000 хэвтар бактерийг тооцох боловсролтой ажилтай ажиллав. Тэрний оронд яах вэ гэхээр энэ 5000 шаналтаа их тоо харагдчихээн. Тэр хангалттай баг тоо харагдчихээн. Тэгэхээр юу таах вэ гэхээр би босоны теоремыг ашиглах юм бол хязгаартай юу болох вэ? Энэ хязгааргүй явагдал бий болох үнэтэй төрөв мэдчихэ. Гэхдээ 5000 үед яах вэ гэхээр тэр дээр нэг өгсөн байна, ойрцсон байна гэж үзье. Тэгэхээр үндсэндээ босоны теоремыг ашиглах энэ чинь ямар бодлого болж таарч ийм гэхээр ийм болж байна. N-ийг үржүүлэх нь P-ийн хэд бол таарч ийм гэхээр манай төх бодлол 5000-ыг энэ чинь лямбда шиг. 5000-ыг үржүүлэх нь log log 1 энэ чинь тав уу та. Тэгэхээр лямбда тэнцвэр 5 байх үед тэ лямбда тэнцвэр 5 байх үед K бол 2-оос их ядаж 2 орох магадлал их 2-оос илүү тэнцвэр байх байхыг олох гэсэн. Тэгэхээр бид нар юу сонгох вэ гэхээр энийг сонгох. Би миний үзэгдлийг гүйцэтгэж байна. Тэгэхээр үндсэндээ хоёр юмыг сонгох хэрэгтэй гэсэн үг. Картын зөв нойд байх. Магадгүй энийг болно. Энд чинь үндсэндээ лямбдагийн нойдыг үржүүлдэг юм. Е-ийн хасах тав хуваатгын нойдыг хасах. Тэгээд Е-ийн хасах тав гэдэг тав байна. Нөгөөх нь болохоор картын зөвний үед үндсэндээ яг нэг удаа амжилтаах тухай, яг нэг удаа амжилт тухай асуулт ярив чи. 5000 бодход яг нэг удаа. За энэ чинь болохоор юу таах вэ гэхээр те энэ 5-ийн нэг зэрэгтийн үржидэг нь E-ийн хасах 5 хуваатгын нэгийн фактор гэдэг нь 5-ийн үржид нь E-ийн хасах 5 болж байна гэсэн үг. Тэгэхээр манай үзэгдлийн магадлал нь бол бидний шалгалт байгаа үзэгдлийн магадлал бол 1-ээс 2-ийн үзэгдлийн магадлал нь нийлбэрийг хасах хэрэгтэй. Яг үгийн хэрэг хоорондоо нийцгүй тэгээд нэгтгийн магадлалыг хасах. Энэ хоёрын нийтлэл манай үзэгдлийн гүйцэлд болж байна гэсэн. Е-ийн хасах 5 нэмэгдэн 5-ийн үржил нь Е-ийн хасах 5. Тэгэхээр эцсийн хариу юу байна вэ? Хэрэгээс хасах 6-аар үржил нь Е-ийн хасах 5. За одоо бол тооны машины ажил. За тэгээд энэ тооны машинаар бодох юм бол ойролцоогоор 0.196 гэх юм. 0.196. За энэ одоо тэр босонтой холбоотой ийхүү ергээд туршилтын тоо их байгаа үед амжилттай тоо сонгох тухай асуудал орж ирэв. Бид нэг босоны схемээр бодчихвол хангалттай сайн одоо хангалттай амжилт хангалттай сайн хариу гаргаж байна. А яг яг бол мэдээж хэрнүүлийн схемээр гарах. Гэхдээ хэрнүүлийн схемээр тооцоо хийх бол хэрэг ажил. Яг баг тохиолдолд болж магадгүй. Окей. За энэ ихний теорем байсан. Дараагийн теорем. Муу дараагийн хязгаарын теорем нь Пимаур Лапласийн теорем гэсэн теорем байдаг. За энийг бид үлээ ярилцъя. Теорем. Лаплас Пимаур. За энэ масын хоёр тооноос өмнө 18-аас өмнө юм. Имэр чах. Окей. За энэ дээр одоо юу яах вэ гэхээр ингэ. За дахиад тэрнүүдийн схем. Өөрөөр хэлбэл яг нь А гэсэн үгээр P гэсэн магадлалтаар амжилттай, 1-с B гэсэн магадлалаар амжилтгүй явагддаг ийм туршилтыг би N удаа явуулж яах вэ. За тэгээд юу сонгох вэ гэхээр гарах амжилтын тоо сонгох. Юу энэ яг утга ангилтын том бүрэнлэг. Ангилтын тоог тэмдэглэв. Яа. Одоо юу хийх вэ гэхээр иймэрхүү юм санахад авалтаа. К. Макслас. Тэ. За хоёр тоо авъя гэхдээ би x is 3, x гэсэн нэм томын болт юу нэг байх вэ? Тэгэхээр ийм юм юм байна. Limit marker замидэж бэнийг нэцгаар бүрээр явуулна. X is 3 хэрэс их үйөө тэнцүү
Dacă eu îmi uenesc ca strâng NP, 4, nețuare, bără NP, Q, Q between the law, digăsă să-mi pișu. Minim, X, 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 mă aflihăm, îți fără multă, îți cuhărim, grad, X, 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 NP, 4, nețuare, bără hori, P, Ying, hasă, X, cabrat, 4, hori, P, X. За ийм хинцэндээ теорем бол ийм юм ихтэй. Окей. За би эхлээд тайлбарлан дараа нь батлан тэгээд нэг жишээ харуулна. А тэгэхээр бид энэ теорем дараа нь илүү ерөнхий тохиолдолд дахиж нэг удаа авч үзэх нь үнэн. А тийм хязгаарын гол теорем гэж нэрлэдэг. Хязгаарын гол теорем гэж нэрлэдэг. Окей. За энэ юу хэлээд байна вэ? Эхдүгээр нэгдүгээр нь надад хоёр тоо байгаа мэн. Тэгээд би нөгөө амжилтын тоо маань энэ хоёрын дунд байх магадлалыг санах гэж байна. На өөрөөр хэлбэл ядаж 300 удаа туршилт явуулжээ. Тэгвэл ядаж 40 удаа. Тэгээ хамгийн ихдээ 60 удаа ч юм уу, тийм амжилттай тоо 40-аас 60 хоног болох магадлал олч юм тийм ийм асуудал ярьж байгаа юм гэсэн. Ийм асуудал ярьж байна. За энэ дунд байгаа нөхөр бол манай мью бай. Үндсэндээ манай мью бай. Тэмдэг би яах вэ гэхээр жоохон юу хийсэн байна уу? Аа, хөвөлт хийсэн. Хөвөлт хийгээд юу болсон? Хөвөлт хийх юм байна уу? Эний үүсгэх нь бэйг хасч өгөөд. Ясуурын дор NP күг хоож, хоож гэсэн. За их хичээл үүдээс та нар энийг харах бол энэ бол энэ одоо математик дунд чинь энэ доотлих нь бол дисперс а стандарт хазаалт нь гэдгийг харах болно. Окей. Тэгэхээр дунд чинь хасчихвэр стандарт хазаалтанд нь хувааж өгсөн гэдэг юм ийм энэ үйлсийг бид юу гэдэг вэ гэхээр стандартчлах гэдэг нэр. Окей, стандартчлах. Тэгэхээр тэнцвэрийн дэмжлэгийн интервалд байгаа юм бол юу гэж хэлж гэнэ вэ гэхээр энэ манай юу вэ? Явагт амжилттай тоо. Тэр амжилттай тоо дээр тодорхой өөрчлөлт хийсний дараа тэр дахиад нэг өөр тоо гарч ирнэ. Дахиад арай өөр тоо гарч ирнэ. Яг энэ амжилттай тооноосоо NP хасаад нэг тоо гарчихсан байна. Энэ тоо бол X-ийнх бол X-ийнх гэсэн завсар байх магадлалын хязгаар нь за энэ зүүн тал байгаа. Баруун тал байгаа юм үндсэндээ нэг функц өгсөн байна. Энэ функцийн нөгөө завсарт байх интегралтай тэнцүү гэж хэлсэн. Интегралтай тэнцүү гэж хэлсэн. Окей. За энэ баруун тал байгаа функцийг бид нэр үндсэндээ энэгээр тэмдэглэчихье. F X гэж тэмдэглэчихье да. Эний x гэдэг функц бол юу юм бэ? Хэний нэг хуваат нь цоолын хоёр би юу гэдэг нь ийний x гэдэг хуваат нь хоёр ийм функц. За энэ функцтэй жоох ажиллах хийх юм бол ийм хөө юм харагдана. Ийм хөө юм харагдана. Нэгдүгээр нь за энэ функц утга бол өөрөж тгээс их байна. Яг л надад ийм тэ зэрэгтэй байгаа учраас тэгээд энд нь өөрөж тгээс их байна. Хоёрдугаар энэ функц бол энэ босоо үеийг дэлгэх юм тэгшмтэй байна. Энэ бид тэгш функц гэж ярьдаг. Тэгш функц гэдэг чинь үндсэндээ энэ шиг үү, тийм ээ. L нь F асфикс гэдэг тэнцдэг байх нь тэгш функц гэж. Тэгээд за тэгдээр бол энэ нөхөр яг уу гэхээр 0.4 хавцаж үл утга утга санагдчихээн. Тэгээд үндсэндээ энэ шиг одоо тийм энэ нэг хасах 3, энэ нэг нэрх 3 байгаа. Тэгээд үндсэндээ энэ хооронд инхо тэгшинтэй инхо хэлбэртэй ийм графиктай функц гарч ирнэ. Ийм графиктай функц гарч ирнэ. Ийм хэлбэртэй ямыг бид нар статистик юу гэж хэлдэг вэ гэхээр хоох хэлбэртэй. Хоох хэлбэртэй. Окей. Хоох хэлбэртэй. А энэ ийшээ одоо хязгаар руу явахаар энэ дэ зэрүү асимптоттой. Дахиад энэ нэг хязгаар руу явахаар мөн ажилла зэрүү асимптоттой. Тэгэхээр а тодорхойлох хүмүүжин бол тэ энэ хүмүүс авах хүмүүс бол нөхөс гаргах хэрэгтэй хязгааргүй. Гэхдээ хоёр тал руу бол ийшээ бол маш бага утга байна. Гол үндсэн утга бол энэ нутлаа. Нутлаа. За бид нар энэ нөхөртөө дараа нь дахиад илүү дэгрэнгүй танилцсан. Санц руу өвсгчийн тархалтын талаар ярьж байгаа. Илүү дэгрэнгүй танилцсан. Энийг үлээлээр стандарт хэмжээ тархалт гэж нэрлэдэг. Окей? Стандарт хэмжээ тархалт. За энэ яагаад юм бол чи ханаас ийм юм гараад ирэв гэж. За тийм хэн одоо баталгааны хэн төрхий санааг нь тайлбар хий. Дахиад энд бол одоо тэ Е болон П гэсэн хоёр тохиолдолд хоёулаа, сонгох хоёр тохиолдолд хоёулаа ороод ирсэн байх жишээ. Окей, за энэ баталгаа яг юу вэ? Хм. За ингэж би энэ юу гэж энэ дундхийн нөгөө Mu n-с np хасаад тэгээд ядуурын дор np түр хуваасан үгийг x гэдэг. Түүний x ямар ямар утга авч болох вэ гэж.
Одоо энэ хэрэгцээ үед x ямар байна вэ? Тэгэхээр x бол ямар утга авах вэ? X бол хамгийн багадаа энэ μ n чинь үндсэндээ яах юм? μ n чинь авах тодны шүү дээ. μ n чинь нормалтик мэтчлэн n хоол бодлоо. Тэгээ энэ x μ n чинь хоорондоо одоо тэ x шуу хамааралтай байгаа учраас эндээс би шууд ямар төрөлд хийх үү гэхээр x бол ямар утга авч ийн үү гэхээр ийм утга авч байгаа. Хамгийн багадаа асах np квадрат яг нэг төрлийн np квадрат тийм. Тэгээд дараа нь энэ дээр би яах вэ гэхээр ийм юм нэмэх үү тийм. Одоо дараагийнх нь бол энэ тоо шиг дээ. Нэгээс хасах нь np квадрат яг нэг төрлийн np квадрат. Их мэдчлэн хүмүүст явж байгаа. Хамгийн ихдээ манай нөхөр бол яах нь вэ гэхээр тийм. N-с хасдгэн NP квадрын NP куб гэдэг юм. Энэ N-с хасдгэн NP чинь жоохон арай өөр төс болоод N-ийг хасгаас авчих юм бол нэгээс хасдгэн P буюу Q болоод. Тэгэхээр NQ ийм утгууд явж байгаа. X бол ийм утгууд явж байгаа. За энэ дээр дахиад амгаар бол юу харагдаж байна вэ гэхээр энэ X-ийн авч байгаа хоёр утгын хоорондын зөрөм хоёр утгын хоорондын зөрөм ийм байх юм уу гэж найдаж байна. X бол ийм квадрын яг хоорондын зөрөм NP Q аах снайч. Тэгэхээр энэ одоо тэ энэ интервал болоод энэ хооронд байгаа бүртгүүд би хуваасан ийм зүйл тодорхой байна. Манай x яах вэ? X энэ утгуудыг ямар магадлалтаар авах юм бэ гэж. Тэгэхээр жишээлхэд магадлал болвол тэ x бол таарас хэсгэн np квадрат нь ядуурын дор np куб гэсэн утгыг авах магадлал нь μn-ийн ката тэнцэх магадлалтай тэнцүү. μn-ийн ката тэнцэх магадлал нь юу вэ? Тэгэхээр c-n-с k гүйцэтгэн c-n-с k гүйцэтгэн k-ийн k k-ийн n-с k шүү дээ. n-с k. Манай нөгөө гинүүлийн хэсгээр түрүүн чинь хэлээ ярьсан. За одоо би яах нь гэхээр энэ дээр нэг юм юм. Сарын бид нэр стилингийн томьёо олж юм байх. Стилингийн томьёо. Ни комторхоо шиг анализис харах хэрэгтэй. Үндсэндээ анализистэй комторхтой нэг холбоотой. Бол асуудал юу гэхээр n факторлын асимптот утгыг болох хэрэгтэй. N факторлыг бодоход бидний хэрэг бол томьёо гэсэн. Энэ юу гэж хэлдэг вэ гэхээр n факторлыг ойлцоогоор яг бүрэн дээр 2pn гүйцэтгэл n квадрын n-ийн n гэж хэлдэг. Энийг бид нар стилингийн томьёо гэж хэлдэг. За хичээлийн үр дүн цаг тарал би энэ талаар банзэрэг юм хэлж өгье. Гэхдээ энийг бол ийм байдаг гэж авах хэрэгтэй. Өнөөдөр сонгосон бол энэ цааш судалж байгаа гэж үзэх хэрэгтэй. Үндсэндээ n факторлыг ойлцоогоор тооцыг нь яаж тооцох вэ гэсэн асуудал дээр хамгийн сонголт бүгд хамгийн гол хариулт юу гэдэг юм. За бид нар энийг хэрэглэнэ. Энийг хэрэглэе. Энэ хойлын энэ дэдлийн энэ томьёог би буцаад яваа юм. Фактадан залаа бичих гэх юм болохоо биш. Энэ фактадыг бооад карбон фактад. Тэгээ энэ сэтгэн карбон фактад. Тэр үүнийг бэгийн ка. Тэгээ нэг сэтгэн бэгийн юу кубы энэ сэтгэн ка. Одоо энийг би стилингийн томьёог уу ойлцоогоор ойлцоохоор нь орлуулчих юм. Утга гурван фактад. Тэгэхээр энэ ихэд юу болж таах вэ гэхээр ийм болох. Яцгаараа нэр 2pn тэгээд n-ийн квадрын n хуваагдан яцгаараа нэр 2p k k тэгээд юу авах вэ гэхээр k квадрын n k тэгээд үүсгэн яцгаараа нэр 2p n-ийн k тэгээд үсэндээ n-с k квадрын n-ийн n-с k. Тэгээд ойлголт нь болохоор b-ийн k үүсгэхэд q-ийн n-с k гэсэн юм болчих гэж байна. За энэ ясуурын бол 2p-ийн нэг нь устдаад энэ доор нэг нь үлдэх байх. Тэгээд энд дахиад энэ e-гүүд нь алга болох байх гэх мэтчлэн ингээд би одоо юу хийсний дараа хямдшуулт хийсний дараа үсэндээ юу гэдэг таах вэ гэх юм гэдэг. Энэ 2p үлдээд
n-и хуваадаг нь k n-с гэн k энэ хэсэг нөхдөл үлдээ. Тэгвэл np k тэгээд n-и k зэрэг тэгээд nq n-с гэн k тэгээд n-и n-с гэн k зэрэг. Окей? Энэ хоёр энэ хоёр үнэтэй тэнцэн. Энэ хоёр нь ойрч байгаа тэнцэн. Окей. За цаашаа юу болох вэ? За цаашаа явахаас өмнө одоо зорилгоны характер. Бид нар юу сонирхч байгаа вэ гэхээр энэ санхүүгийн хувьсч энэ хооронд байх утгыг сонирхоод байгаа шүү дээ. Энэ хооронд байх утгыг сонирхоод байна. Тэгээд тэрийг бид нар юу таа тэнцүү гэх юм ийг интегралтай тэнцүү гэж батлах гэсэн. Одоо замын тогтмол доо нэг бол яг гол нь 2 x тогтмол доо байгаа. Тэгээд тогтмол доо үүсэн дээр юм гарч ирсэн байна. Аа тэгээд y-ийн одоо тэ нэг зэрэгт байгаа. Y-ийн зэрэгт байгаа. Тэгэхээр Ягийн зэрэгттэй тэнцүү гэж батлахын тулд ер нь бол логарифмын авах асуудал яригдан, логарифмын авах асуудал яригдан. Энэ хооронд дутаг авах магадлал гэдэг чинь одоо тэ энэ санхүүгийн хөвсгчийн тэ x-тэй тэнцэх магадлалуудын тэ энэ x-тэй тэнцэх энэ манай санхүүгийн хөвсгчийн энэ x-тэй тэнцэх магадлалгүй энэ тоонуудын нэг нийлбэр маягаар тавьж байна гэсэн үг. Тэр нийлбэрийн хязгаар бол тэ цааш явах гэсэн. Тэгээд бид нар бол энэ дунд энэ тал дээр ажиллаж байгаа гэсэн үг. Одоо бол энэ тал дээр нэж За энэ сүлхэн сүмний нэг юм юм анзаарах хэрэгтэй. Түрүүн бид нар ийм тодорхойлт хэлсэн. Эндээс ямар нэгэн утга байхгүй. Эндээс хоёр юм гарч ирнэ. Нэгдүгээрт нь ийм байх ба. Аа. Тэгвэл x гэсэн. Тэгэхээр юу болох вэ гэж? Окей. Аа, энэ чинь манай k-ийн тухай бид нар ярьж байгаа шүү дээ. Энэ үү? Манай x чинь үү? Бид нар санахч x чинь үү? Тэгэхээр эндээс бид нар юу хийж чадах вэ гэхээр ийм хийж чадах хэрэгтэй. Аа, np гэдэг нь хөр бол үндсэндээ np ийм k гэдэг нь хөр бол np гэдэг нь юу нэг зөвхөн np q x гэдэг юм болж байна. ns гэсэн k гэдэг нь хөр бол юу болж байна гэхээр nq-с хасдаг нь Яц орын дор np q тэгэл x гэдэг юм болж байна. За энэ ойлгомжтой. Ярд яах юм бэ? Ярд яах вэ? Яг надад энэ хэрэг болоод байна. Тэгэхээр энэ дээр np гэдэг үрчүүл nq гэх юм өгдөө тэгэл энэ k энэ ns гэдэг k гэсэн хамаарлууд энэ төвөө нэг асууд. Энэ асууд. Одоо энэ ортын тогтмолтой бол би энэ ажиллаад байх юм байхгүй. Үндсэндээ энэ хойлын хоёр үрчүүлийн асуудал ярьж байгаа. За энэ доотлын доменоос харах юм бол доотлын доменоос харах юм бол энэнийг би яагаад юу яаж уучлах болохоор байна гэхээр ингэж болохоор. Нэгэ квад гэдэг нь язгуурын дор хоёр би юу вэ? Тэгээд тэр өөрийн язгуурын дор n k ns гэдэг нь юу гэдэг нь сэвэрэ. Тэгээд тэр n p квад гэдэг нь k гэдэг юм чинь үндсэндээ юу таарах юм болж тарж байна гэхээр тийм үү? Аа n p p k тава. Нэгээс хасдаг нь тэг. Яц орын дор np q x-ийг хоох нь np q x-ийг хоох нь кай. Окей. За дараагийн нөхөр нь юу болох вэ гэж тэ? nq квад ns гэн карач nq би ns гэн кар тухаар nq ns гэн нэг тухаар энэ бол нэгдэр нэг юм болж байна та nq ns гэн кар тухаар нэгдэр нэмдэг нь зөвхөн л nq q x квад ns гэн кар Кэза ийм юм бол энийг ашиглах юм бол энэ илэрхийл маань ийм бол би энэ илэрхийл дээр л ашиглах гэсэн. Тэгээд энэ дөрвөн зэрэгтийн өгсөн байна. Энийг ка зэрэгт, энийг энэ зэрэг ка. За одоо энэ хоёрын илэрхийллийг би логарифмын авах хэрэгтэй үнсэндээ. Аа тэгэхээр ка өвчтөр логарифмын нөхөр энэ зэрэг ка өвчтөр логарифмын нөхөр. Тэгээд хоёрын нийлбэр маягаар харьцуулах задар нь А тэгээд нэг юм юм санах хэрэгтэй. Дахиад нэг анализ асуулт үү гэсэн юм. А үндсэндээ ийм юм хүчтэй байгаа.
Төвийн нэгдэр нэгдэг нь альфа болов ойрцоогоор альфагаас хасдаг нь альфа гамматыг бол нь хоёртой тэнцүү. Энэ альфа жижигхүүд. За энэ бид нар энэ төвийн нэгдэр нэг нь альфа гэдэг функц нь дээлээ тоонд задлсан задрагаанаас гарч авч болно. Энэ хоёр ойрцоогоор ажиллах юм байна. Энийг энэ чанарыг бий ашиг. Одоо энэ логитмиг авсан гэж санаа. Тэгэхээр юу болох вэ? Хойдлын хэсгийг логитмиг авсан гэж санаа. Хойдлын хэсгийг логитмиг авах юм бол ийм юм болчих тийм үү? К бүрж гэдэг нь илээ энэ нөхөр нэгдгэн энэс К бүрж гэдэг нь илээ энэ нөхөр энэ нөхөр. Энэ нөхөр чинь нэгдээр нэгэх нь гэж хасдаг гэхдээ энэний хэлбэртэй байна. Нөгөө нөхөр нь болохоор нэгдээр нэгэх гэж энэний хэлбэртэй байна. Одоо тэгэхээр нэгдээр нэгэх нь хасдаг гэхдээ байгаа энэний нөхөр би тэргээр олох юм байна. Тэгэхээр нэг байхгүй болоод зөвхөн тэ хасдаг гэхдээ энэ нөхөр тэгээд хасах хэмжээтэй энэ нөхрийн квадраттык бод нь 2 гэсэн юм. Нөгөө төр болохоор энэ нөхөр тэгээд энэ нөхрийн квадраттык бод нь 2 гэсэн юм болж байна. Тэгээд энийгээ би яах вэ гэхээр Тэгэхээр логик бол байхгүй болчихсон юм. Энэ логик нэг нь за дахиад сайн байна уу түргэн техникийн шалтгаанаас болоод теоремын батлагыг ярьж явахтал саатал үслээ. Тэг бид нар бол энэ Лаплас Демоурын теоремыг баталж байгаа. Теорем үндсэндээ бол энийг хэлжээ. Хэлсэн юм нь бол гол юм нь бол энэ юм хэлж байгаа гэхээр надад бол те П магадлалтаар амжилттай өгдөг. Q магадлал буюу нэгэсх нь П магадлалтаар амжилтгүй болдог ийм ирнүүлийн схем байжээ. Тэр схемд гардаг амжилтын тоог N удаа те тэр туршилтыг N удаа явуулахад гарах амжилтын тоог μ-аар тэмдэглэж. Тэгвэл μ-аас μ-аар дээр гарах хийсэн энэ өөрчлөлтийг аваад үзэхэд энэ өөрчлөлт нь энэ завсарт байх энэ одоо амжилтын тоотой холбоотой утга гэсэн. Амжилтын тоонд жоо өөрчлөлт хийсэн. Амжилтын тоо бол үндсэндээ энэ завсарт байх магадлалын хязгаар бол энэ хязгаар бүрээ явуулахад юу явах вэ гэхээр энэ хойдлын энэ функцийн интегралтай тэнцүү гэсэн ийм баталгаа байна. Ийм теорем байна. Тэг үндсэндээ энэ тооцоо хийхэд бол энэ интегралыг ашиглана ашиглаж болно гэсэн ийм зөвшөөрлийг олгож байгаа гэж хэлж байна. За энэний баталгааны үндсэн асуудал санаа ямар хөдөл төрүн сууш явж ирсэн гэхээр бид нэр те. За энийг бид x-ээр тэмдэглэсэн. X-ийг авшуулах утгуудын талаар ярьсан. За тэгээд яг хуу магадлал бол энэ x бол те одоо яг энэ μ and kata тэнцүү байх магадлал. X нь яг энэ утгатай тэнцүү байх магадлал бид нэр сонирхъя гэсэн. Тэр бол ирнүүлийн схемийн томьёо ёсоор энэтэй тэнцүү. Энийг бид нэр Stirling-ийн томьёогоор энийг задлаад Stirling-ийн томьёогоор задлаад эмхтгэсний дараа энэ хэлбэр шилжсэн. За энэ хэлбэр шилжсэний дараа юу ирсэн бэ гэхээр энэ томьёноос бидэнд яг хуу гэхээр энэ k болон тэгээд энэс k гэсэн хоёр утгыг эндээс x-ээр илэрхийлсэн. X-ээр илэрхийлсэн. Надад ерөөхдөө бол k хэрэггүй, би k-г тоолтоос гаргах хэрэгтэй. Надад хэрэгтэй хоёр юм нь n болон үндсэндээ бол x хоёр хэрэгтэй байна. За одоо тэгээд юу болж ийнө гэхээр энд нь тэгээд энэ харьцааг энэ хоёр харьцааг бид дотлынхоос орлуулчихаар тэгээд эндээс би ингэж орлуулчихаар энэ юу болж ийнө гэхээр манай томьёо маань ийм хэлбэр шилжчихэ. Одоо ийм хэлбэр шилжсэний дараа би энд чанарыг ашиглая гэсэн. Логарифм функцийн энэ чанар байна. Нэг дээр нөх нь альфа бол ойролцоогоор тэ альфа гасах нь альфа квадратыг хоёр хоёртой тэнцүү. Альфа нь 0-ийн орчимд байх. Энэ бол танаас очих гэхээр энэ функцийн Тейлорийн цувааны задрагаас тухайлбал гарч ирнэ. Энэ чанарыг ашиглахаар би юу хэлэх хэрэгтэй байна вэ гэхээр одоо би энийг энэ хойдлын хэсгийг логаритмыг авах гэж байна. Энэ сомазац хэсгийг логаритмыг авах гэж. Тэгэхээр энэний логаритм авах каг үржидэг нь нилэн ийм нөхөр дээр энэс каг үржидэг нь тэ нэмэх нь энэс каг үржидэг нь нилэн ийм нөхөр гарч ирнэ. Одоо энэ нөхөр чинь нэг дээр нэмэх нь гэж хасах тэмдэгтэй энэ альфагийн норонд энэ хойдлын хасагдсан нөхцөлийг оруулна гэсэн үг. Энд дээр болохоор нэг дээр нөхөнгөө альфагийн норонд энийг оруулна гэсэн үг. Тэгэхээр энэ илэнгүү болгож задлж өгнө гэсэн үг. Илэнгүү болоод задлахаар үндсэндээ энэ нөхөр болон энэ нөхөр хоёрыг тэгээд ортолт нь кагаар нөгөө тэнэс кагаар утсан нийлбэр гарч ирнэ. За тэр нийлбэрийг эмхтгэнгүүд энэ хойдлын хэсгийг юутай адилхан болох уу гэхээр y-ийн x квадраттык бага нь 2-тай адилхан. Тэгээд манай нөгөө y-ийн x квадраттык бага нь 2 маань үндсэндээ энэ хойдлын энэ хэсгээс гарч ирж байгаа гэсэн үг. Энэ бол яг x квадраттык бага нь ойлгох. Одоо надад энэ дэвтэрийн уртлын тогтмол тоо бол энд байжээ. Одоо үндсэндээ надад хэрэгтэй бүх юмнууд байгаа гэсэн үг. За энэ n квадрат гэн k n-с гэн k гэсэн юмыг харъя. Одоо энэ n том үед энэ нөхөр юутай адилхан болох вэ гэдгийг нь харъя. n квадрат гэн k n-с гэн k болвол би n-ийг нь томсгохоор энэ юу болох вэ гэдгийг нь харъя. Энэ n-ийг нь томсгохоор энд k ч нь юутай адилхан юм тий.
Кач нь бол энэ NP тэгээд нэмдэг язгуурын дор NPQ X гэсэн юм байгаа шүү дээ тий. Одоо N-ийг нь томсохоор энэ хойдлын энэ язгууртай нөхөрөөс илүү энэ уртлын язгуургүй нөхөр бол хамаагүй илүү доминант болж эхэлнэ. Энэ хамаагүй илүү их юу жин дарж эхэлнэ. Энд дээр мөн адилхан энэ N-Q нь хамаагүй их жин дарж эхэлнэ. Өөрөөр хэлбэл эндээс би ямар дүнгийн хийж чадах уу гэхээр N том үйд бол K бол ойролцоогоор NP-тэй адилхан өсөлттэй байна. N-с нь K бол ойролцоогоор NQ-тэй адилхан өсөлттэй. Тэгэхээр N-ийг том болох бодож байгаа тохиолдолд энэ доотлихоос би юу K-гийн югаар сольж болох вэ? NP-гээс сольж болно. N-с K-гийн NQ-гөөс сольж болно. Тэгэхээр энэ үндсэндээ юутай асимптот болох вэ? Гэхдээ юутай адилхан болох вэ гэхээр NP тэгээд энд нь болохоор нөгөөх нь NQ баха тий. NQ. N-ууд нь устдаад эндээс юу гарч ийн үү гэхээр язгуурын дор 1 квадрат нь 1 квадрат язгуурын дор NPQ гэдэг юм утгач. Хэрвээ санджавал энэ манай X-ийн авах утгуудын одоо тий ялгуур алхам бол юу байсан бэ гэхээр 1 квадрат гэдэг нь язгуурын дор NPQ гэд бид нэгийг юу гэж нэрлсэн бэ гэхээр дельта X гэж нэрлсэн. Тэгэхээр энэ нөхөр бол N том болонгоо тааш явах нь үү гэхээр дельта X руу явж тарах. Дельта X руу явж тарах. За одоо үндсэндээ би P их бүх тооцоогоо хийдсэн. Одоо энэ юу маань юу бол тарах уу гэхээр тий эн p маань юу бол таарах вэ гэхээр юм бол таа. Манай p бол x иштрихээс их буюу тэнцүү. За тэгвэл энэ манай самсуу хувьсгч юм шүү дээ тий. Энэ k-аас гэн np квадрат гэн np язгуурын дор np кун x иштрих байна гэдэг чинь үндсэндээ юутай адилхан болж таарч ийнү гэхээр энэ бол сума одоо тэ энэ энэний суматай адилхан x иштрихээс их буюу тэнцүү x нь бага буюу тэнцүү x иштрих иштрих тэгээд магадлал x-тэй тэнцүү байх k-аас хасдаг np бод гэн язгуурын дор npq in дискрит in завсарт байгаа энэ x-ийн авах утгуудаар ямар ямар магадлал хөө гэдгийг нийлбэртэй тэнцүү бол таарч одоо энэний хоёр талд нь энийг би юугаар сэлж чадах уу гэхээр хоёртлаас нь би лимит авах юм бол энэ нөхөрийг би юу олж чадах уу гэхээр үдэрэнгийн үндсэндээ энэгээр сольж чадна. Энэ бол юу болж таарч ийнө гэхээр ийм л таарч тээ сума. Тэгээд надад юу тогтмол та байна. 1 квадрат гэдэг нь зүүн дор 2p байгаа. Энэ ихний гишүүн тогтмол. Энэ хоёр дахь гишүүн хаашаа явтаарсан бэ гэхээр дельта x руу явж таарсан. Дельта x энэ сүүлийн хоёр гишүүний үржүүр хаашаа явж таарсан бэ гэхээр y-ийн хасаг x квадратыг авах нь 2 болж таарсан. А одоо эн чинь би лимит авч байгаа. Тэгээ надад энэ дельта x байна, энэ сум байна. Тэгэхээр үндсэндээ энэ маань одоо тэг римини интеграл руу явна гэсэн. Тэгээд энэ интеграл гарч ирж байна. За үндсэндээ Лаплас Димаурын теоремийн одоо хамгийн сонгодог баталгаа бол иймэрхүү. За энэний хэрэглээтэй холбоотой нэг жишээ сонирхож үзье. За нэг ийм жишээ. Үндсэндээ энэ бодлыг иймийг ямархоо юм дээр хэрэгжүүлж болох уу гэхээр дөрөв ярьсан амжилтын тоог тооцож байгаа тохиолдолд n-ийн утга буюу туршилтын утга тоо их байх юм бол за тэгээд p хацангуй бага байх юм бол p амжилтын юу нь хацангуй бага болох юм юу гэж болох вэ гэсэн юм асуулт ярьж байна. Иргэд n-ийн утга их байх юм бол бид нар юу хийж болох вэ гэхээр пастрал бодохын оронд төрүүчийн энэ теоремийн энэ баруун гар талд байсан интегралыг бодох нь одоо илүү хялбархан бөгөөд шууд тэгээд хариун тоон утга нь бол хол зөрөхгүй айгүй ойрхон гардаг. Тийм учраас энд одоо нөгөө тооцоо хийхэд бид нэг хялбаршуулж өгч байгаа гэсэн үг. За жишээ авъя. Жишээ. За ийм бодлого байх шиг байна. Энд үгж ийн үг гэхээр те. За P бол 0.3 байг. 0.3 магадлалтаар амжилттай явагддаг. Ийм туршилтыг бид 100 удаа явуулж дээ. Энэ. Тэгээ амжилтын тоог бид нэр мью энээр түрүүн тэмдэглэсэн. Тэгвэл би юу сонгох вэ гэхээр магадлал 20-с их буюу тэнцүү мью эн 30-аас бага буюу тэнцүү байх магадлалыг сонгох юм. Ийм одоо тэ параметртай и туршилтыг ийм удаа явуулахад энэ амжилттай дооны хооронд байх магадлалыг бол мэдээч хэрэг нөгөө биномороо тэгээ бернуулли хэсгийн байна тооцоод фактораллаар
яг 20 тоо тэнцэх, 21 тоо тэнцэх, мэдчлэн 30 тоо тэнцэх гэдэг ингээ 11 нь илэр болгоо задлж болно. Гэхдээ энэ 100 байгаа учраас би 100-ийн факторыг нөхдөд бодох хэрэгтэй бол. Сайн теорем өнцгөөс харуул энэ юу болж дарах вэ гэхээр ийм их юм мэдж байгаа хгүй. Хэрвээ би тэн μ-ийн 20-оос μ-ийн 30-таа тэнцээ. Энэ завсарт байх гэдэг үзэгдэл юм гэж өнцгөл дээр би жоохон ажиллая. Надад ямар юм харагдсан бэ хэрэг юм харагдсан. Ийм ойлголтсэн. μ-ийнээс хасдаг нь n-ийг бүржүүлдэг нь p-г хоод нь яг зөвөрөн дор np-q гэсэн ийм ойлголт их хэрэгтэй бол таарсан. Манай тохиолдолд энэ чи юу гэж таарах вэ гэхээр μ-ийнээс хасдаг нь энэ 100-г 0.3 руу өрчихөө тэгээ 0.3-ийг өрчдөг нь 100. Тэгээ хоодг нь яг зөвөрөн дор 100-г өрчдөг нь 0.3 өрчдөг нь 0.7. Ийм тоо олох хэрэгтэй болно. За энэ чинь юу болж гинөө те? μ-ийнээс хасдаг нь энэ 30 те? 30 авах гэж найдаж байна. Доор хувааж байгаа тоо нь хэдий энэ өрчгээр би 0.021 гарах юм уу? 0.021 гарах байх. 100-аар өрчгээр 21 болох байх. За 21-ээс би язгуурын дор 21 гэж чинь тэ. Язгуурын дор 21. За энийг би ойролцоогоор одоо юу гэдгийг 4 гээд авчих уу? 4 гээд авчих. За μ-ийнээс хасдаг нь 30-ийг хоолдог нь 4 гэсэн юм. Тэгэхээр үндсэндээ манай хувиргалт маань энэ хувиргалтын тухай ярьж байгаа юм. Одоо μ-n гэдэг нөхөр 20-оос 30-ийн завсарт байгаа тохиолдолд энэ μ-ийнээс хасдаг нь 30-ийг хоолдог нь 4 гэдэг юм чи хаана байх вэ гэхээр 20-оос хасдаг нь 30-ийг би 4 тооно. Иннэс яах вэ гэхээр μ-ийнээс хасдаг нь 30-ийг хоолдог нь 4. Тэгээд дээд завсар нь болохоор би яах нь вэ гэхээр 30-аас би 30-ийг хасаад 4 тооно. Окей? Энтэй адилхан. Өөрөөр хэлбэл манай энэ тоо чинь энэ чи хэдий хасхаар уу те? Окей. Хасхаар уу хоолдог нь 4 гэдэг тоо гарах нь. Үг чинь өөрөөр хэлбэл юу болох вэ гэхээр хасах 5-ийг хоолдог нь 2, хасах 2.5 байх. Тэгэхээр хасах 2.5-аас их үү тэнцүү μ-ийг хоолдог нь 30-ийг хоолдог нь 4 нь тгээс бага үү тэнцүү. Энэ завсарт байх магадлыг олохтой адилхан болж таарч. μ-ийн 20-оос 30 завсарт байх магадлал бол энэ тоог энэ завсарт байх магадлалтай олыг болохтой ижил. Гэхдээ би энэ магадлалыг чинь ойролцоогоор юутай тэнцүү гэдэг 4-чийн теоремоос мэдчихэж штэ. 4-чийн теоремоос харах юм бол энэ магадлал чинь ойролцоогоор магадлал 2.5-аас их үү тэнцүү μ-ийнээс хасдаг 30-ийг хоолдог нь 4 тгээс бага үе тэнцүү байх магадлал чинь юутай адилхан байх вэ гэхээр нөгөө нэг функцийг тэ нэгийг за энийг би ингэ чи хасах 2.5-аас 0-ийн хооронд нэгийг хоолдог нь язгуурын дор 2π-г өвчлөг нь y-ийн хасах x квадратыг хоолдог нь 2π-с энтэй. За одоо энэ нөхрийг бол биднэрт өгдөг одоо компьютер дээр бол хөшлөгт байгаа. Ер нь бол дээр үед хөшлөгтөөр өгдөг байсан. Орчин үед бол зөвхөн компьютер ас стандарт нормал тархалтын утгууд гэдээ харахад болно. Биднэрт юу илүү өгдөг вэ гэхээр энэ функцийг өгдөг. Том f(x) гэдэг функц, z гэдэг функц авъя. Энэгээр би юу тэмдэглэх вэ гэхээр хасах хязгааргүйгээс z-ийн хооронд энэ функцийн интегралыг авъя. y-ийн хасах x квадратыг хуваадаг нь 2dx. Энийг би f(z)-ээр тэмдэглэж. Тэгэх юм бол энийг олно гэдэг чинь үндсэндээ би юу хийх болох хэрэгтэй байна уу гэхээр тийм үү? Надад f0-ийг болох хэрэгтэй юм байна. Тэгээ би f0-оос тэгээ том f0-оос f хасах 2.5-ыг хасах хэрэгтэй байна. f0-оос f2.5-ыг хасах хэрэгтэй байна. За тэгээд энэ утгуудыг нь бол хөснөгтөөр биднэрт өгсөн байдаг. Хөснөгтөөр өгсөн. Эсвэл компьютераас компьютер дээр шууд хилээд өгнө. Юугаад асуунгут. За жишээ надад бол жишээлбэл нэг номноос авсан нэг ийм хөснөгт байна. Эн дээр бол энэ дээр нэгсийн утгууд энэ дээр том f x-ийн утгууд. За энэ манайд бол жишээлбэл 0 бол 0.5 таа тэнцүү юм байна. Тэгээд хойлт нь 2.5 болвол юу харагдаж гинэ үг гэхээр ийм байна. А энэ дээр бол ийм юм байна. Манай хөснөгт бол хасах утгуудыг өгөөгүй ингэсэн байна. А энэ чинь яг л ийм их асуудал байна. Энэ том f гэдэг нь өгөх чинь үндсэндээ график нь бол ийм их графиктай байх хэрэгтэй. За бид нар бас яванда энэ талаар илүү тодорхой үзнэ. Тэгээд надад юуны утга хэрэгтэй байна уу гэхээр надад бол юуны утга байна уу гэхээр энд нэмэх 2.5-ын утга байна.
нэмэх 2.5 дээр хід авах уу гэсэн утга нь байна. 0 дээр бол 0.5 тийм ээ 2.5 дээр 0.99 гэдэг утга байна. Бараг нэг шахав. 0.99. Окей, за надад хэрэгтэй утга нь юу байсан бэ гэхээр ийм утга байна. Энэ хасах 2.5 гэдэг утга хэрэгтэй. Хасах 2.5 гэдэг утга хэрэгтэй. Тэгэхээр хас 2.5 үчин иймэрхүү юм байна. Манай нөгөө жижиг функц чинь энэ дотор байгаа функц чинь түрүүн бид нар ярьсан энэний дагуу тэгшэмтэй шүү дээ. Тэгээ бид нар бол энд энэ утгыг завсарт олно гэдэг чинь юутай адилхан байна вэ гэхээр 2.5-аас 0-ийн хооронд энэ талбайг олно гэсэн үг. Тэгшэмтэй учраас энэ юутай адилхан байна вэ гэхээр 0-оос 2.5-ийн хооронд байгаа талбайтай адилхан байна. Тэгэхээр би энд юу хийж болох вэ гэхээр энэ утга бол юутай адилхан байна вэ гэхээр энэ утгатай адилхан юм. Том F юм. F 2.5-аас хасдаг нь том F 0-тэй адилхан юм. Одоо би түрүү ярьсан энэ чинь бол тэгээ 0.99 байна гэсэн. Энэ болохоор хэд байх вэ гэхээр 0.5 байна гэсэн. За тэгээ энэ тохиолдолд бол одоо хариу нь юу юм те 0.49 те 0.49 байх гэж найдаж байна. Ойлцоо. Тэгээ энэ магадлал бол 0.49 гарч байна. 0.49 гарч байна. За энэ юу болов иймэрхүү маягаар энэ теоремыг болов иймэрхүү маягаар хэрэглэнэ. За ингээд өнөөдөр хичээл дууслаа.